Залуурахгүй хүн. Ихтэй төрөхдөө тийм байгаагүй. Нэг хүн ирээд бүхнийг өөрчилсөн. Тэгээд явсан. Би өмнө инээдэг байсан, одоо зүгээр л жүжиглэдэг. Хүмүүс намайг аз жаргалтай гэж боддог, би харин дотроо нүрж байдаг. Чиний нэрийг сонсох бүр зүрх минь нэг л сонин цохилдог гэлдэг. Тэр зүрх одоо надад биш чамд үлдсэн байдаг. Чи явсан өдрөөс хойш би өөр хүн болсон. Өөрийгөө ч танихаа больсон. Тул хүртэх худлаа болсон. Чиний гарын дулаан одоо мөс шиг санагддаг. Дүрсэн мөч бүхэн надад инээмсэглэл шахал үлдээдэг. Би чамайг сэтгэхийг хэтгсэн, тэр л миний алдаа байсан. Чи миний бүхнийг авчхаад юу ч болоогүй мэт явсан. Би чамд хайртай гэтэл чинь худлаа байсан уу? Эсвэл зүгээр л түр зуурын мэдрэмж байсан уу? Би өөрийгөө асуудаг, яагаад би хангалтгүй байсан юм бэ? Яагаад миний өгсөн хайр чамд хүрэлцээгүй юм? Би зүрхгүй хүн болсон. Чи яваад явсан буцаж өгөөгүй. Одоо хэн ч ирсэн би мэдрэхгүй. Хоосон би амьсгалж байгаа ш дотроо үхсэн. Би зүрхгүй хүн болсон. Итгэл гэдэг зүйл аль хэдийн алга болсон. Хайр гэдэг үг сонсогдох бүрт дотор минь нүдэлтэд давалгаалдаг. Шөнө бүр би унтахгүй бодолдоо чи хүчдийг. Чиний инээмсэглэл толгойд минь тасралтгүй эргэлдэг. Чиний үлдээ гэсэн үг худлаа байсан гэдгийг хожим ойлгосон ч хэтэрхий оройцсон байсан. Чиний дэргэд байхдаа би дэлхийг мартах байсан. Одоо чамгүй болохоор өөрийгөө ч мартчихсан. Хэн нэгэн над руу инээхэд би эргэж хардаггүй. Яагаад гэвэл миний харцанд итгэл үлдээгүй. Хүмүүс чи дахиад хайрлана гэж хэлдэг. Гэхдээ тэд миний дотор юу болж байгааг мэддэггүй. Би дахиад итгэхээс айж байна. Үчин дахиад эвдэрхээс илүү өвдөлт байхгүй. Чи миний амьдралд ирсэн хамгийн гоё зүйл байсан. Гэхдээ бас хамгийн том шарх минь болсон. Чи намайг бүтээсэн, дараа нь нураасан. Одоо би өөрийгөө эвлүүлж чадахгүй юм. Чиний орон зай одоо ч хоосон хэвээр барьд. Хэн ч түүнийг дүүргэж чадахгүй, би ч хүсэхгүй. Яагаад гэвэл тэр орон зай чинийх байсан. Хэн нэгнийг орлуулах гэдэг надад худлаа санагддаг. Би заримдаа чамайг үзэн ядах гэж оролддог. Гэхдээ дотор минь хайр одоо чамд ирдэг. Тэр хайр намайг алж байна ачмаар. Гэхдээ би түүнийг гаргаж хаяж чадахгүй. Цаг хугацаа буцааж чаддаг бол хүчрэхгүй байх байсан уу? Дахиад л чамд зовлох байсан уу? Хэрвээ чи одоо эргэж ирвэл би чамайг үйлчлэн байсан уу? Зүгээр л чиний бүн тонрох байсан уу? Би зүрхгүй хүн болсон. Чи яваад явсан буцаж өгөөгүй. Одоо хэн ч ирсэн би мэдрэхгүй. Хоосон би амьсгалж байгаа ч дотроо үхсэн. Би зүрхгүй хүн болсон. Эмээлдэх хүртэл худлаа болгосон. Хайр гэдэг үг сонсогдох бүрт зүрх минь чимээ болдог. Би зүрхгүй хүн. Ихтэй нэгэн шавт. Чи миний үнэхээр ажиллаж байсан. Одоо.